Вакцинд хамрагдаагүй иргэдийнхээ өмнөөс нийгэм тэр чигээрээ эрсдэлд орж болохгүй. Энэ ардчилсан нийгэм нэг хүний эрх нөгөө хүний эрхээр хязгаарлагддаг. Тийм учраас өнөөдөр бид энэ вакцинжуулалтаа хамралтай хоёр чиглэлийн арга хэмжээ явлаа. Вакцинжуулалтаа хамрагдаагүй иргэдэд тодорхой албадлагын арга хэмжээ авна. За нөгөө талаар вакцинжуулалтанд хамрагдсан иргэддээ урамшуулах арга хэмжээ. За би нэг ганц хоёр тоо хэлье. Өчигдрийн бидний судалгаагаар харахад Улаанбаатар хотод одоо хүнсний тулаан авдаг 47 мянган насан турш вакцины хэлбэртэй иргэд байдаг. За үүнээс 29 мянган одоогийн байдлаар нэг тунж вакцинд хамрагдаагүй ингээд явж байна. За дээрэс нь ийм бас нэг тоо байна. Улаанбаатар хотод нийтдээ за төрөл бүрийн халамж авдаг 211 мянган иргэд байна. За үүнээс одоогор өчигдрийн байдлаар 80 мянган иргэн вакцинд хамрагдаагүй явж байна. За тийм учраас өнөөдрөөс эхлээд дараа саруудад тавигдах халамжийн одоо бүх төрлийн халамж за мөн хүнсний толон гэх мэт эдгээр зүйлүүд дээр одоо вакцинжуулалттай одоо тэрнээс нь шалтгаалж энэ одоо нийгмийн халамжийн үйлчлэгээнүүд цааш үргэлжлэнэ гэдгийг анхааруулж хэлж байна. За нөгөө талдаа сая эрүүл мэндийн сайд маань хэлсэн вакцинжуулалттай хамрагдсан иргэдийг ялангуяа одоо хоёр вакцинтай хоёуланд нь хамрагдсан иргэдийг вакцинжуулалтыг нь өөрийг нь одоо хамгаалах, дархлаагийн одоо хадгалах, сэргээх ийм зорилгоор 50 мянган төгрөг хүртэлх ийм витаминжүүлэлтийн багц эрүүл мэндийн даатгалын сангаар ч юм уу, эрүүл мэндийн даатгалын эрүүл мэндийн яамны багцаас бид бэлдэж байсан. Харин энийг одоо вакцинд хамрагдсан иргэдийг илүү одоо урамшуулах ийм хэлбэрээр 50 мянган төгрөг хүртэлх энэ урамшууллыг нь бэлэн мөнгөөр тооцож олгох ийм шийдвэр гарлаа. За тийм учраас ард иргэд маань ялангуяа Улаанбаатар хотын иргэд энэ вакцинжуулалтаа хамрагдах энэ иргэний эрхээч бодсон, за иргэнийхээ үүрэг хариуцлага, нийгмийн хариуцлагаач бодсон бусдынхаа төлөө хайртай иргэд өрхийн гишүүд, аав ээж, үр бүхтүүдийнхээ төлөө бид энэ вакцинжуулалтанд яаралтай нэг өдрийн өмнө, нэг цагийн өмнө бид хамрагдах шаардлагатай болж ирж байгаа.